тогтоолын төсөл дээр нь орхны хөндөд тодорхойлох тухай гэд орцсон. Энэ шинэ хар хором хотын тухай асуудал яригдж байна уу? Шинэ нийслэлийн тухай асуудал яригдж байна уу? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. Монгол улсын хүн амын 50% суурьшиж байгаа гэд танилцуулганд явж байгаа энэ олон хүн амын асуудал. За тэгээд дээрэс нь ёстой монголчуудын бүх хүмүүсийн эрх ашиг хөндөгдөх энэ асуудлыг чи харин саяын тэр зөвлөлтөх санал асуудал гэдэг шиг ийм да харин энийг оруулахгүй мө. Энэ ч одоо бүх хүний л эрх ашиг, бүх бизнесмен, хувийн хэвшлийнхэн ард иргэдийн одоо амьдралтай холбоотой асуудлууд энэ дээр хөндөгдөн штт. Тэгэхээр хамгийн түрүүнд энийг шинэ нийслэл үү эсвэл шинэ хар хорм уу гэдгийг тодорхой хариулт авмаар. За тэгээ бид хэд бас энэ санал гарч ирээд энэ дээр судлаа гэр нь яаж хийсэн юм бэ? За тухайлах юм бол яг энэ нийслэл хотыг бүслэн оршиж байгаа нийслэл хотын одоо хүнсний хангамж хөдөөж хүн гаралтай түүхий бүтээгдэхүүнийг хангаж байгаа манай төв аймагчдын хувьд бол энэ нилээн одоо төлөвлөлт хийгээд хөрөнгө оруулалт хийгээд бизнесээ төлөвлөлөд ингээд төлөвлөлт хийж байгаа. Тэгэхээр энэ төв аймгийнх нас одоо санал авсан юм байна уу? За дээрэс нь Улаанбаатар хотоос баруун тишээ 360 км-т нүүх юм байна. Нийслэл шинэ нийслэл маань. Тэгэхээр энэ одоо нөгөө тишээгээ алсарж байгаа хүмүүсийн асуудлууд нь ер нь яаж орж байгаа юм? Зүүн 3 аймаг, Говийн аймаг энэ хойтлын бүсийн хүмүүсийн асуудал яаж орж байгаа? Энэ дэр ямар судалгаа хийж энэ асуудлыг оруулж ирж байгаа юм бэ? Гэдэг тодорхой асуулт их суй. За. За нийслэл гэж ороод шүү. Сая төрийн байгуулалтын байнгын орооны даргаын юунд үгэн төртөл шинэ нийслэл гэж ороод шүү. Тэгэхээр харин үзэл баримтлал дээр чинь ч гэсэн бас тийм үг орсон байх шүү. Тэрийг хараарай. За тэгээд хэдэн үнэтэй ямар хот, ямар хэмжээтэй ямар хот байгуулахад төлөвлөж байгаа юм бэ? Энэ шинэ хар хором шинэ нийслэл хот маань. За тэгээд энэ хөрөнгө нь одоо энэ төлөвлөж байгаа яг энэ хотод чинь хэдэн хэмжээний хөрөнгө орж энэ хот босох юм бэ? Дэд үтцэн яах юм, зам харгуун яах юм, өшөө бодвол нийслэл юм чинь төмөр зам энтер гэдэг юм орох бах. Тэгэхээр энэний хөрөнгийн их үсрэг ер нь хэд гэж тооцоолж байгаа. Тэгээ яаж босгохоор тооцож байгаа. Бид нар энэ дархны зам дээр нэг 220 км зам дээр сая юу болов? За одоо хотоо тойруулаад ярьсан байгаа энэ Майдар, шин зуун мод энэ хотууд өнөөдөр яг ямар шатндаа явж байна? Хөрөнгө мөнгөнийх нь асуудал хүндэл байгаа шүү. Тэгэхээр чинь тэр шин бүр нийслэлийн хэмжээнд яригдах хэмжээний хотын хөрөнгө оруулалтын асуудлыг ер нь яаж шийдсэн? Төсөв ямар байгаа вүлээ? Дээрэс нь гадны хөрөнгө оруулалт ямар байгаа вүлээ? Мөнгө ер нь ямар байгаа вүлээ? Бид нар энэ хүнсний хангамж аюулгүй байдлаа яригээд нэг 100% 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээр хангая гэхэд хүртэл нэг их найдын зээл олдохгүй байгаа шүү дээ. Яг бодиттойгоороо. Тэгэхээр энэ дээр ийм хүндрэлүүдийг ер нь яаж тооцсон юм бэ? Ямар судалгаан дээр энэ асуудлаа шийдэд гаргаад өнөөдөр энэ улсын хурлын тогтоолын төсөл оруулж ирж байна? Ажлын хэсгээс төв тодорхой хариулт авъя. За 83 сандгийн магнаас өрн барилга тоогт юмны төрийн нэрэмчин дээр хариулъя. За туван гишүүний асуултанд хариулъя. За засгийн газраас өргөн мэдүүлсэн тогтоолын төсөлд бид шинэ хар хором хотыг орхны хөндөд байгуулах тухай ийм асуудал концепц оруулж ирсэн. За Монгол улсын ерөнхийлөгчийн чиглэл болгосон зарлиг бас ийм одоо агуулгаар одоо гарсан байж байгаа. Тэр энэ дээр бол нийслэл биш, энэ шинэ хар хором хотыг эхэлж байгуулах энэ асуудлыг улсын хурлаар хот байгуулалтын тухай хууль заасны дагуу шийдвүүлэхээр ингэж одоо орж ирж байгаа. За судалгааг бол барилга хот байгуулалтын яам болоод үндэсний хөгжлийн хуучнаар үндэсний хөгжлийн газар, за мөн боловсрол шинжилгээ ухааны яам энтер хэд хэдэн удаа бол хийгдсэн. За ер нь бол хангаан бүсийн тулгуур төв хар хором хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг 2004 онд боловсруулаад 5 он засгийн газрын тогтоолоор бол баталсан байгаа. За энэ ерөнхий төлөвлөгөөний одоо үйлчлэх хугацаа бол ер нь 20 жил байдаг гэдэг утгаараа одоо бол тодтох цаг нь болсон. 2025 онд бол шинжилж тодтох ийм шаардлага бас тулсан байж байгаа. За шинэ хотын байршлыг урьдчилсан байдлаар одоо тогтоосон судалгааг бол 2005 онд одоо
холбогдох яамд шинжилгээний ахтам орон нутгийн захиргаа мэрэгжлийн байгууллагуудын төлөөлөл судалсан байдаг. Тэгээд 2006 онд бол энэ судалсан одоо юу бол арай боломжгүй байна гэсэн юм дүгнэлт гарсан байдаг. За ингээд одоо бид нийслэлийн энэ хот байгуулалт эрдэм шинжилгээ зураг төслийн хүрээлэнтэй гэрээ байгуулад энэ орхны хөндөд хот байгуулах байршлын тэцүүг эхлээд оруулж ирэх ийм одоо даалгаврын дагуу гэрээ байгуулж ажиллаулаад тэгээ өнөөдөр энэ ажлын тайлан манай яамдэр тавигдаад холбогдох мэрэгжлийн зөвлөлүүд шинжилгээний технологийн зөвлөлүүдээр хилцэгдэх бэлтгэл ажлыг хангаад ингээд байж байгаа. За хотын тухайд бол одоо бид ингээд улсын хурлаас хот байгуулах шийдвэр гаргасан тохиолдолд бид нэгдүгürt бол энэ тэцүүг боловсруулна. Хот байгуулах тэцүү боловсруулна. За ингэж хот байгуулах тэцүү боловсруулахын өмнө ямар саяын орж ирсэн энэ байршлуудаас сонгоод аль байршил дээр хичнээн га газар дээр хийгдхий гэдэг энэ одоо шийдлээ гарах хэвээр. За ингэж шийдэхин тулд тухайн газрыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлыг засгийн газар дээр шийдвэрлээд авсан одоо тэр байршил бүхий газар дээр тэцүү боловсруулах ийм одоо ажлыг 2023 оны улсын төсвийн зураг төсөл тэцүү боловсруулах хөрөнгө оруулалтын хүрээнд одоо оруулж батлуулахар бид нэр тооцоолоод ажиллаж байгаа. За энэ тэцүү гарсны дараа болвол энэ хот байгуулахад ямар хэмжээний хөрөнгө оруулалт орох уу? Ямар дэд үтц хэмжээний дэд үтцүүд хангамжууд тавигдах уу? Ямар хідэн хүн амтай одоо хот байх ёстой вэ гэдээ энэ бүх зүйлүүд бол тодорхой болж ингэж орж ирэх үед бол илүү тодорхой мэдээлэл өгөх боломж үүрдэх юм аа. За өнөөдөр бол энэ Майдер хот за шин зүүн мод хот гэд өмнө нь гаргасан шийдлүүдийн дагуу эхний хэлжинд бол шин зүүн мод хоттой холбоотой инженерийн дэд үтцийн хангамжууд бол хангамжийн ажлууд хийгдэж байгаа. Бүх төрлийн зураг төслүүд бол хийгдээд дууссан. За 2023 оны төсөвт бол инженерийн эхний хэлжийн хангамжийн байгууламжуудыг байгуулахаар одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтууд шийдэгдсэн байж байгаа. Энэ ажлууд бол хийгдэхээр хүлэгдэж байгаа. Баярлалаа. За туван гишүүн 1 минут тодорхой. За тэгээд ингээд энэ орхны хөндөд хот байгуулах тухай Монгол Улсын Эрх Хөрлийн Тогтоолын үйлчлэл баримтлал гэсэн юм дээр би шинэ нийслэл гэж одоо 2-3 газар уншаад ах юм. Сая төрийн байгуулалтын байнгын орооны гаргасан Жэмөнхөт даргын уншсан дотор мөн шинэ нийслэл гэдэг үг би сонсоод сууж ах юм. Тэгэхээр энэ цаас маасан дээр бас яаж оруулсан юм бэ? Энэс бас нэлээ асуудал яригдаад байна. Хоёрдугаарт зандаа шитар дарга энэ шин нийслэлч шин хотч энэ ч одоо ийм жижиг асуудал юм уу? Оруулж ирж байгаа сайд байнгын орон дарга марга нар байжж энэ асуудлаа ярьдг юм уу? Энэ ч Монгол улсын бараг хүн амын 70-80% нь эрх ашиг одоо хөндөгдөх гэж байгаа ийм асуудал яригдж шээ. Тэгэхээр ийм бүрэлдэхүүнтэй ийм ажлын хэсэгтээ ингээд энэ асуудал одоо юу хилцэгдэд явж байгаа бол би хувьдаа гайхаж байна. Бараг түрүү тэр тогтох сурын дарга хилээдсэн зөвлөлтөх санд асуудалч. За санал хэллээ. Багагийн за байнгын орон дарга хариулна. Байнгын орон дарга Жамингийн мөнхөд гүшүү асуултанд хариулъя. За туван гишүүний энэ засгийн газрын оруулж ирсэн төсөл дээрч болон байнгын орооны санал дүгэлтэр шин нийслэл гэсэн юм бол байхгүй. Ерөнхийлөгчийн гарсан зарлиг дээрч байхгүй. Энд бол түүхэн дурсгалын цогц нутаг тул шин хот барихад тохиромжтой гэсэн ийм л асуудлууд ингээ яригдсан. Тэгээд энэ ер нь бол энэ ерөнхийлөгч зарлиг гаргаж за тэгээд одоо дээрэс нь одоо Монгол улсын засгийн газрын зүгээс ийм шин хот барья л түүхэн аялжуулчлалын ийм хот барья л гэсэн тоо гишүүний ийм л зүйл яригдж байгаа юм л да. Ер нь энэ төвлөрлийг сааруулъя, төгжрлийг бууруулъя. За ер нь энэ орхон голын хөндөө бол эртнээсээ одоо хүннүгийн нийслэл Сянби Жужа Нероны одоо хот балгад байсан Төрөг Уугар, за Их Монгол улс, за дөнгөж одоо Булган аймгийн Ташин жилэн сумын нутагт. За Жамгийн мөхтөч гүйцэж харуулъя. Байнгын орон дарга түр харуулъя.
Орхны хөндөгөөс нөгөө 45 км зайтай ташин жилэнгийн Кетаны хар болгос гэдэг ийм одоо Монголын төр төлсүүдийн гал голомтой байсан энэ нутагт л одоо шинэ хот байгуулъя л гэсэн ийм асуудал. Тэгээд энэ аялал жуулчлал түүх соёлын ийм эко шинэ хот болох юм аа. За Баагийн Батмөр гүшүүнээр дотлоо. За Эрхэм гүшүүн Даштандгийн Ганбат